За, үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд NTV телевизийн дэлгэцээр 7 хоног бүрийн нэм гарагт үзэгч та бүхэнд хүрдэг Ханьтайгаа хамтдаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар үүгээр эхлэхэд бэлэн болж байна. За, тэгэхээр ханьтайгаа хамтдаа нэвтрүүлэгт 7 хоног бүр хосууд маань оролцож миний ард талд эдгээр шагналуудын төлөө өрсөлддөг билээ. Өнөөдрийн нэвтрүүлгийн оролцогчдоо та бүхний өмнө урьж байна. Ингээд хамгийн эхний оролцогч бол Заяа Баатар болон Саран Туяа нарыг тайзнаа урьж байна. Угтан авъя. Ай, за, манай хамгийн эхний оролцогчийг бас үзэгчид маань анзаарсан байх. Лорд хамтлагийн дуучин за Заяа Баатар бас өөрийн гэр бүлийн хүний хамт ирж оролцож байгаа. За, тэгэхээр бас тун удахгүй бас дэлгэрэнгүй яриа өрнүүлэх боломж гарна гэж бодож байна. За, ханьтайгаа хамтдаа нэвтрүүлгийн дараагийн оролцогч хосууд бол Оюун Суртал болон Буян Заяаг тайзнаа урьж байна. Дэмжээ. Ай, за. За, тэгэхээр ханьтайгаа хамтдаа нэвтрүүлэгт оролцож байгаа хосууд маань бас нэвтрүүлгийг хүндлээд бүгд өөр өөрсдийн одоо хувцсаар ижилсэж ирдэг байгаа. Тэгээд одоо энэ бичигдээгүй хуулийг маань ерөнхийдөө оролцогчид бол их сайн бүрдүүлж байгаа. За, ингээд дараагийн хосууд бол Сайн Баяр болон Батцэцэгийг тайзнаа урьж байгаа. Угтан авъя. За, ханьтайгаа хамтдаа нэвтрүүлэг 7 хоног бүр нээрээ 5 хосууд оролцдог. А энэ удаад бас онцлогтой нэвтрүүлэгт дөрвөн хосууд оролцож байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн хамгийн сүүлийн оролцогч хосууд бол Эрдэнэбаяр болон Батчимэгийг тайзнаа урьж байна. Ай, за, өнөөдрийн хамгийн мундаг мэндчилдэг хоёр байлаа шүү. За, ханьтайгаа хамтдаа нэвтрүүлэг эдгээр дөрвөн хосын бүрэлдэхүүнтэйгээр өнөөдөр шинэхэн дугаараа үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. Мэдээж нэвтрүүлгийн хамгийн эхний үе бол хосоороо хос эдлэл олох үе байдаг. За, энэхүү үе дээр бүх оролцогчдод амжилт хүсье. Ийхүү нэвтрүүлэг эхэлж байна. Хос бүрт оймсоо дүүргэсэн нэг сагс оногдох бөгөөд үүнээс зөвхөн Бэтмений логотой 10 хос буюу 20 ширхэг оймсыг олох ёстой. Унагаах, өөр сагсанд хийх хориотой. За, энэхүү ханьтайгаа хамтдаа нэвтрүүлгийн хосоороо хос эдлэл олох үе эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэн бас үзэгч та бүхэн бас нэвтрүүлгийн дүрмтэй танилцсан байгаа. Тэгэхээр эдгээр сагснууд дунд Бэтмений эмблемтэй оймс 10 хос буюу 20 ширхэг байгаа. Мэдээж энэ үе дээр цаг хардаггүй, хамгийн сүүлд олсон хосууд нэвтрүүлгийг орхидог хатуу дүрмтэй билээ. За, ингээд нэгдүгээр үеийн бүх хосуудад амжилт хүсье. Бэлтгэх байдлаа авахыг хүсэж байна. 3 2 1 эхэлсэн. За, ханьтайгаа хамтдаа нэвтрүүлгийн нэгдүгээр үе болох хосоороо хос эдлэл олох үе дээр бидэнтэй хамтран ажиллагч 19 дугаар хороололд байрлах Марко худалдааны төвийн хамт олон бас бидэнтэй хамтран ажилладаг байгаа. За, мөн үндэсний шилдэг үйлдвэрлэгч за тод өнгийн оймсныхон бидэнтэй хамтран ажилладаг байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн бас Марко худалдааны төв болон тод өнгийн оймсныхыг бас бараа бүтээгдэхүүнүүдийг сонгон хэрэглээрэй гэж уриалмаар байна. За, хосоороо хос эдлэл олох үеийн дүрэм бол маш энгийн. Оймснуудаа унагааж болохгүй, унагаасан тохиолдолд би хэд сануулдаг. За, мэдээж хамгийн сүүлд оймснуудаа олж чадаагүй эсвэл хамгийн их хугацаа зарцуулж үлдсэн хосууд нэвтрүүлгийг орхидог билээ. За. Хайгаад олдохгүй байх гэнэ. За, олдох л ёстой доо. За, тэр эхний хосууд гараа өргөж надад мэдэгдлээ. За, унагаасан оймснуудаа авчий. Би. За, одоо ингээд дууд нэг л дуудчих хоёр хоёроор нийшээ тавьчих. Хэр сандарч юм? Зүгээр ээ нүү? Тайван байна уу? Гайгүй юу сандрал. За, шууд за хоёр хоёроор тавьчих. 2 2 3 6 за байж байгаа. За, 50 50 8 50 10 тоолоороо. 12 14 16 16 18 20. За, баяр хүргэе. За, хэр сандарсан? Толгой эргэж гэнэ үү ер нь? За. За, энийг хольж болохгүй ш. Та хоёр түрээд ийшээгээ ороо, та хоёрт амжилт хүсье. За, дараагийн хосууд олсон гэсэн мэдээллийг өглөө. За, хамтдаа тоолноо. За, манай Эрдэнэ хоёр Батчимэг хоёр тийм ээ хэр сандарч байгаа гайгүй юу? Гайгүй. Гайгүй юу? За, бүгдээрээ л гайгүй болох. За, та хоёрыг харлаа. За, одоо тоолчих. 2 2 4 6 8 8 10 12 14 16 18 18 20. 2. За, баяр хүргэе. Би биендээ аа. За, баяртай. Дараагийн үедээ ороход бэлэн болсон шүү. За, энэ хоёр а би та хоёрт кармандаа үзсэн шүү дээ. Энэ хоёр түрүүлийн гараа өргөчлөө л дээ. Нэвтрүүлгийн дүрэм. Та хоёрыг хэлэхээс өмнө энэ хоёр хэлсэн байна. Дүрэм байхгүй. За, тэгээд хэрвээ энэ хоёр 19 мөс ч юм уу дутуу байвал би та хоёр дээр очно гэсэн үг тийм ээ. За, хамтдаа тоолъё. 2 Тэр сандарч байна. 4 сандарч байна. Сандарч байна тийм ээ. За, 6 8 10 Одоо бол 50 тоолж болно шүү дээ. 12 2 14 16 18 20 яа, унагаач пал гээд явсан уу? За. Зохиоч. За, баяр хүргэе. Дараагийн үедээ ороход нээлттэй боллоо. Ийшээ сагсаа түрээд суугаарай манай хоёр. За, манай лордын Заяа Баатар гэргий Сарантуяа хоёр ийшээ зогсноо гуруулаа. За, яагаад удчваа манай хоёр? Яасан бэлээ л дээ. Олчихсон байсан бэлээ. Тэгээ нөгөө буруу тоолчхоод дахиад юм дотор хайгаад байхгүй. Яг ийм. Харин. За, ингээд хосоороо хос эдлэл болох үе нэвтрүүлгийн дүрмийн дагуу үргэлжилж явагдлаа. Харин ялгаа нь энэ удаад бид хосууд хассангүй. За, ингээд дараагийн үеэс мэдээж дүрмийн дагуу нэг үе дээр нэг хосыг орхисоор үргэлжлэх болно. За, ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн бүх хосууддаа амжилт хүсье. Хантайгаа хамтдаа нэвтрүүлэг үргэлжилж байна. Вау. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч World Zone International. За, хантайгаа хамтдаа нэвтрүүлгийн караоке болон таалтын юугээр гэхэд бэлэн болж байна. Нэвтрүүлгийн салхийг хагаланхан Оюун суртал болон Буян Заяа нар гарч ирсэн байна. Хоёр хосдоо амжилт хүсье. 10 тасалгаа бүхий хайрцагт хийсэн зүйлүүдийг зөвхөн нэг гар оруулан таана. Алгасаж болно. Нүдний хаалтанд хүрэх хоёр гар орох хориотой. Буруу таах болгонд гэр бүлийн хүн тань тогонд цохиулна шүү. За, ингээд за хуучны нэгэн сайхан дурсамж сэдрээсэн дуу болох Заяа хэмээх дууг өөрийн эхнэр болох Буян Заяадаа Оюун суртал зориулан дуулж байна. Амжилт хүсье. За, бүжиглэхгүй бол тагцхан вибратор байна уу? Вибратор байна уу? Аа, за. За, Буян Заяа бэлдэж байгаарай. Буян Заяа, чамд гэр бүлийн хүн тань Заяа хэмээх сайхан дууг зориулж байгаа юм шүү. За, бүжиглэхгүй бол тог цогтөг байгаа, яг дуулаад эхлэнгүүт тэгээ сайхан бүжиглээ явчихна үстэй, тийм ээ. За, Оюун суртал ер нь караоке хашраах уу? <laughs> Гүү гэсэн зогсож байна. За, ямар ч нэвтрүүлгийн даалгавар, тийм ээ. Энэ ажиллаж байгаа. Ажиллаж байгаа, ажиллаж байгаа. За, 3 2 1 цаг явсан. Таагаарай. Наашаа харна, тэг цаашаа хараад. Юу вэ? Бичгийн хавчаар. За, зөв байна. Бичгийн мөнгөний аль нэг нь. Ухаалаг төржээ. Бүжиг яасан бэ? Зөв байна. Дараагийн нэг гараад Заяа, Заяа, Заяа. Заяа. Анхны минь А энгэрийн тэмдэгний зүйл. Энгэрийн тэмдэгний зүйлтэй. А мандатын нөгөө нэг тогтоодог. За, зөв. Чи Дараагийн миний сэтгэлийн дарьяа. Үзүүрлэгч. За, зөв байна. Сайн тааж байна. Наадахынхаа хэлбэрийн таан шүү. Тоглоом байгаа. Юуны хэлбэр вэ? А? Тоглоом байгаа, хэлбэрийн таан шүү. Юуны хэлбэр вэ? Морь биш ээ. Мотоцикл. А, зөв байна. Тог цогч гин үү? А сникерс чихэр байна. Сникерс биш байна. Нэрийг таах ёстой. Яг тийм төрлийн л чихэр байгаа даа. Биш байна. Баунти. Баунти. За, зөв, дараагийнх. Тогонд гар хүрэхгүй. Бүжиг яасан бэ? Шар. Шар, за, зөв. Минь хайр чи билээ. Наашаа хараач, бүжиглээч. А энэ нэрийн хуудасны сав. Биш вэ? Сэтгэлийн дарьяа. Түрүүвч. Түрүүвч биш вэ? Тог цогч гин үү? А энэ юу юм бэ? Сайн бодгол хэрэгтэй дээ. Бас мэддэг юм чинь л байгаа даа. Ерөнхийдөө маш сайн таагаад явсан шүү дээ. Оюун суртлаа ийм гоё дуулж байж одоо яг бүжиглэхгүй байна. Гар мараа ингээл да сайхан. А ингээд байж байвал би бас тогоор цохихгүй шүү, тийм ээ. За, танай хүн бол бодож Бичгийн хавчаар юу цаас тогтоодог. Биш байна. Заяа, Заяа, Заяа. Анхны минь хайр чи Ерөнхий нэршлээр нь хэлээрэй. Тоглоом. Заяа, Тоглоом биш Заяа, Заяа. За, танаа бас их гүргэр юм да. Яах ч вэ? Сэтгэлийн дарьяа. Удирдлага юм болов За, зөв байна. уу? Түлхүүр. За зөв. За одоо нүүр рүү. За наад биш ээ. Хажуу талынх нь. Аа. За бүжиг байх бол тооцохгүй шүү. Гар мараагүй хөдөлгөөн жоохон амтай. Оюун суртлаа нэг 100 муу татсан үед бол аймар бүжиглэл дуулдаг үстэй. Би утасны кейс үү? Зөв бай, цагаа зогсоо. Яа яа. За надад одоо тооцохгүй. Авч болно. Аваа хүрээд ирээ наашаа. За жоохон хойшоо зогсоо хоёлаа. Хэд яач вэ? Хэд цохилж вэ? Хэд боволч вэ гэсэн. За. Аа ер нь овоо их цохиулчихсан. Танай хүн чинь тэгээд ер нь их юу юм бэ шүү дээ. Одоо тийм ясны одоо нэг тийм хатуужил сайтай мэдэгдээд байна. Юу ч болоогүй юм шиг. Нэг харсан чинь одоо би тэнд цохиулаад байгаа шүү дээ. Хүмүүс чинь орилж морилоо сонин болдог юм дээр хоолойгоо маш чинь цохиулж байгаа шиг. Тэгээд дуусаа ёо хэд ч цогч юу. Бас л бай шүү. За ийм байгаа. Энэ үе дээр бол мэдээж хамгийн удаан хугацаа зарцуулсан хосууд бол нэвтрүүлгийг орхидог байгаа. Та хоёр бол хамгийн түрүүнд даалгавраа гүйцэтгэсэн учраас өөрсдийнхөө хугацаагаа үлдсэн оролцогчдын хугацаатай харьцуулчих нь шүү, тийм ээ. За цөмөөрөө хугацаагаа сонсъё хамтдаа. 2 минут 5 секунд. Яг вэ өнөөдөр гэхдээ жоохон таах юмд хэцүү байгаа. Тийм учраас бид хоёрыг гайгүй байж магадгүй гэж бодож байна. Гэхдээ бас 100% итгэл гэж байх тийм ээ. За амжилттай суудалдаа сууж. Аль нэг нь ороосой гэж. За суудалдаа сууж байгаарай. За наадахаа хүн аваад өгнө. За хантайгаа хамтаа нэвтрүүлгийн караоке болон таалт буюу үргэлжлсээр байна. Ингээд дараагийн хосуудаа тайзанд урьж байна. Тэдгээр хосууд хэдийн хугацаа зарцуулахыг хамтдаа үзэж сонирхъя. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч World Zone International. За хантайгаа хамтдаа нэвтрүүлгийн караоке болон таалт үеийн дараагийн хосууд болох дараагийн хосууд болох Сайнбаяр болон Батцэцэг нар гарч иржээ. Амжилт хүсье. За бүжиглэхгүй бол тогон цохиулна, буруу хэлбэл тогон цохиулна маш амархан тийм ээ. За ингээд дуучин Сайнбаяр аз жаргалын цэцэг хэмээх сайхан дуугаар ая дууны цэнгранд өргөн барих дээ. За таахдаа бэлдээрээ, дуулахдаа бэлдээрээ, бүжиглэхдээ бас бэлдээрээ. 3 2 1 цаг явсан. Учрахтай ариухан бодол тээсээ. Цоо ч юм уу? Цоо ч биш байна. Гарыг атгахдаа. Йоо, юу хэцүү юм бэ? Сэтгэл минь Аа, нөгөө мөнгөний авчаар энэ. Аа зөв. Аа баян хүмүүс бол мөнгөний авчаар л гэдэг. Над шиг одоо хүмүүс болохоор нэг цаас маас авчаар гэдэг. Соруул за зөв. Хэлээд намайг зөв гэхээр дараагийн руугаа шилжээрэй. За жоохон далаацтай бүжиглэе. Гар мараа ингээд. Энэ мандатны сав байна. Мандатны сав. Мандатны сав. За зөв. Сэтгэл минь бадамлах. Бас гоё дуулт юм байна. Энэ үзүүрлэгч үү? Зөв байна. Дараагийнх. Наадах чинь тоглоом байгаа хэлбэрийн таа шүү. Яг юуны хэлбэртэй вэ? Аа, онгоц уу энэ? Онгоц биш вэ? Энэ мотоцикл. Мотоцикл за зөв. Чихэр байна. Ямар чихэр нэр Сникерс биш вэ? Аа. Юу юм бэ? За танай буруу тогон цохилж байгаа. Би бүжгэн дээр Твикс юм уу? А? Сникерс биш үү? Биш. Марс. Биш вэ? Марс. Юу юу юм бэ? За тэгээд Энийг түрүү алгасчих уу? Алгас алгас. За. Шар. За зөв байна. Нэг жижигхэн шар байх хэрэгтэй. Тэгээ хүмүүс арай сайн дааж байна. Зулайд минь буух шиг санагдах. За далаацтай хөдлөе. Сайн баяраа. Гар мараа ингээд аа тэгэхээр чи оо зөв. Энэ хавтас уу? Юуны хавтас вэ? Жолооны үнэмлэхний. Биш байна. Нэрийн хуудасны. Биш байна. Танаа буруу хэлэх болгон тогон цохиулж байгаа битгий мартаарай. Гэхдээ зүгээр даагаад авчих. Утасны хавтас. Утасны за зөв дараагийнх. Зөв байна. Дараагийнх. Золоо далаацтай хөдлөө би тогон цохилохгүй болно. Зөв бай. Золоо ганц нөгөө түрүүнийхээ шоколадыг. Энэ үү? Биш хажуу талынх нь. За далаацтай хөдлөө гоё бүжиглэе. Аа ийм гоё дуулдаг байж. Йоо, энэ одоо юу юм? Сайн баяраа. За нэрийг хэлье. Нэг бүр базаад битгий хагалчаарай дараагийн хүмүүс чинь. За юу вэ? Ямар Сникерс биш, Марс биш. Тэгээд өөр нэрүүдийг хэлье. Йоо, энэ мэдэхгүй нэ. Сайн баяраа уул нэг ганцыг танай хүн хэлчихвэл цаг зогсох гээд байдаг. Сайн баяр бол юу байгааг нь хараа мэдсэн байгаа тий. За тэгээд мэддэг л шоколад байгаа даа нэрийг л таах ёстой. Snickers Mars биш. За Twix биш. Намун Йоо, мэдэхгүй. Цаг яваад байгаа штэ. Энэ үе дээр мухтарлаа хоёроо. Осүрэ хижилсэн орчлон Snickers Mars Twix гэдэг өшөө нэр байдаг штэ. Snickers Mars Twix. Тэгээд цааш нь юу байдаг вүлээ? Бид хоёр жаргасан. Юу юм бэ? За сабаараа гоё далаацтай дуулжээ. Snickers Mars. Йоо, энэ гурваас өөр юм орж ирэхгүй нэ. Snickers Mars Twix гэдэг одоо нэг л байгаа шүү. Ганцхан байдаг. Мэдж байгаа даа хүмүүс. Амьдралаар нахиас Нэг цагаан өнгөтэй одоо реклам нь болохоор нэг юм далдуу модын самар ч үү, тэрний доторх цагаанаар хийгээд байдаг. Дотор нь цав цагаан байдаг. Гадуураа шоколадтай. Сэтгэлд минь бодом. Яна дуу дууслаа. Ирэх одоо нэг цагаанаар яа таг мэдэхгүй бол одоо орой хүртэл ингэж дуусчихвал яана. За хугацаа хэд болж байна секунд? За дөрөв дээр би нөхүүлж өгье. Б үсгээр эхэлсэн. Б-гээрээ. Эхэлсэн шүү тий. Цэцэг надад бэлгэлжээ. Б. Чимээ. За 4 минут 10 секунд. Аз жаргалын цэцэг болж Ганц үсэг. Б О дараагийн үсэг 4 4 10 дээр Б О. Чимээ. Б О гэсэн нэртэй воогоор эхэлсэн. Одоо бараг нөгөө үндсээр хэдүүл дуусах гээд. Б О В. Бов. Идж байгаа хүмүүс Snickers Mars Twix тэгээд одоо нэг ганц юу байгаа шүү дээ доторх нь цагаан. Тэ. Одоо зурагтаар харж байгаа хүмүүс бол мэдж байгаа даа хараад одоо өмнөөс нь таагаал хэлээ сууж байгаа. Яа за болио. 5 минут болчихсон уу? Угаасаа мэдэхгүй юм. А? За өөрөө болиг нь хугацааг нь ер нь хараад зогсооч. Мэдэхгүй. Йоо, үгүй би нэг ёстой идэж байгаагүй. Ямар тэнэг юм бэ? Аль за наашаа хүрээд ирье. Одоо амьдрал ингэнэ гэж яаж мэдэх вэ тийм ээ? Bounty гэж сонсоогүй юу? Үгүй. Худлаа яриад байгаарай. Үгүй би нээрээ идэж байгаагүй. Ёстой мэдэхгүй юм байна. Snickers Mars Twix Bounty гэж өстой байдаггүй юу? Нөгөө гурвын л иддэг энийг ёстой идэж байгаа. Таарлаж байгаагүй юу? Нэр мөрийг сонсож байгаагүй юу? Сонсоогүй юу? Аа за сайн баярын хувьд мэдэх үү? Яас мэдэхгүй мэднэ. Аа мэдэхгүй мэднэ тийм ээ. За ер нь хугацаа өстой аймар эвгүй болчихлоо л доо. Хэд болоод зогсоосон? 5 минут 50. Өө би 5 болохоор нь зогсооё гэж 5 гарцсан байсан. За суудалтаа сууж байгаарай. Нэвтрүүлэгт өрд өмнө ийм тохиолдлууд гарч байгаагүй. Энэ удаад яг шоколадан дээр бол маш их хугацаа зарцууллаа. Тэгээд бидний зүгээс бол цагийг зогсоолоо. За гэхдээ нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийн осууд яг яаж тааж одоо тэр шоколадыг хэрхэн таах вэ гэдгийг хамтдаа үзье. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам. За хантайгаа хамтдаа нэвтрүүлгийн караоке болон таалт үеийн дараагийн осууд бол Эрдэнэбаяр болон Батчимэг нар гарч ирсэн байна. За хоёр осдоо амжилт хүсье. Дуучин Эрдэнэбаяр Чамдаа аймаг сайхан дуу дуулжээ. Ямар хамтлагийн бэлээ? Ямар дуучны Чамдаа билээ? Чимбаярын Чамдаа аймаг дуу. За тэгээ мэдээж хугацаа явна. За энэхүү үе дээр хамгийн удаан хугацаа зарцуулсан осууд энэхүү үедээ үлддэг билээ. За ингээд дуу бэлэн. Бүжиглэхгүй бол тог цохино, буруу хэлбэл тог цохино. За далаацтай хөдлөө шүү. Зүгээр нэг салхинд найгаж байгаа мочиг хоёр тийшээ зогсохыг бол бүжиглэх гэж хэлэхгүй гээд байгаа. За манай Эрдэнэбаяр бол ерөнхийдөө их мундаг бүжиглж дал малан дээр ирэгч магадгүй харагдаад байна шүү. Ер нь байгаа зогсож байгаа байдал нь. За 3 2 1 цаг явсан. Чанга хэлээрэй. Гар мараа ингээд далаацтай. Мөнх авчигч. За мөнхийн авчаар зөв байна. Чанга хэлэхгүй бол энэ хөгжим бас дуугарч байгаа учраас бас сонсогдохгүй цаг алддаг шүү. Батчимэгээ чанга хэлнэ шүү. Болохгүй бол орой ирсэн ч болно. Бала биш вэ? Бал биш вэ? Тог ийм байна. Эвгүй байна уу тог? Өндөр чинь анзаарыг. Бүжиглэхгүй бол тог цохино шүү. Юу юм бэ? Ганцхан За манай алгасаж байгаа мó? Алгаслаа. За. Батчимгээс та айгүй аман дотроо ярьж байгаа. Чанга хэлээрэй найзаа. Гарыг чинь би зоолон Нэрийн хуудасны Нэрийн хуудасны авцас. Гал шиг хаанаа зүүдээ. Энгэртээ зүүдэг. За зөв. Одоо тэгж бас нэрийн бичээд зүүдэг болохоор одоо зүгээр л авъя та. Бүжиг яасан бэ? Тог цохино шүү гэж. Аа за. А? Үзүүрлэгч. Үзүүрлэгч. За зөв. Бачимгээ жоохон чанга хэлэхгүй бол ёстой нэг чанга орилж чадна үстэй. Их тайван байна уу? Ганцаархан энэ тэр нэг бараа үзээл нэг сонирхоод явж байгаа. Машин. Наадахынхаа хэлбэрийн та машин биш. Тоглоом байгаа. Юуны хэлбэр байна? Дуу чинь дууссан уу юу? А гүү үстэй ийм богинохон дуу гэж байхгүй. Онгоц юм уу? Онгоц биш байна. За гар өргөхгүй шүү. Мотоцикл. Мотоцикл за зөв дараагийнх. За наад шоколадынхаа нэрийг та. Бонти. Оо зөв байна. Ямар мундаг юм. Зүрхнийхэн цоглох толоо. Хаана нэ? За наад тосгочл нэг юм байгаа. Танаа үжих том цохиод байгаа юм. Шар юм шүү. А? Шар. Шар за зөв. Энэ шар юм биш үү? Худалдаж авах уу болох уу гэж явж байгаа юм шиг л нэг. Манай нэг хамаатны гişүүдийн дэлгүүрээр айгүй удаа явдаг. Юмыг их сайн үзэж сонжин тэгжээж авдаг. Тэр шиг л одоо тайван явж байна. Дургүйцэж би Бүжиг яасан бэ? Бүжиг би бүжиг яасан бэ? Бүжиг бүжиг бүжиг. Би яасан нэгэ тогоор бүжиглүүлж болно доо. Буруу хараагүй. Хавцас. А? Хавцас. Юуны хавцас вэ? Юу хийдэг вэ? Гар хүрэхгүй шүү тэр юунд. Эрдэнэ хоёр тог хэр вэ? Эвгүй юу? Энэ нэг юу мө хийдэг, паспорт хийдэг биш үү? үү? Юу хийдэг паспорт аа? Тий. Биш байна. Яана юу юм бэ? Шүү. За юу хийдэг вэ? Юу юм бэ энэ ч одоо? Нэрийн утасны хавцас шүү. Нэрийн утас биш байна. За биш гар хүрэхгүй 20 туш би цогцолд шүү гар юу юм бэ энэ чи? Хавцнууд муу юм байгаа зү? А? Хавцнууд муу юм байгаа зү? Хавцнууд муу. Нэг л юм хийдэг одоо чиний мэддэг юм л хийдэг юм байгаа даа. Орхоогүйсэндээ. Утасны хавцас шүү. Оо зөв байна. За дараагийнх. Шийтгэц чинь. За Бачимаг бол их тайван байна. Бас манай Бачимаг бие давхар оролцогч байгаа. Тийм учраас бас ерөнхийдөө сандраад бол Энэ нэг удирдлага. За зөв байна. За дараагийнх. Алгассан юм байгаа билүү байхгүй лөө? Дургүйцэн буруу. Түлхүүрний осор. Түлхүүрний осроо биш вэ? Түлхүүр, түлхүүр. Түлхүүр за зөв зөв. За одоо алгасан руугаа буцъя. Наад биш хажуулах. А наадах чи алгассан тий. Юуны хэлбэрт? А биш. А үгүй энэ үстэй. Гал шиг халуун. Биш бүр явуулаарай. Өшөө явуул явуул өшөө. Энэ штэ. Биш биш биш. Би зөөлөн За наадах чи юу вэ? Бүжиг яасан бэ? Аа. Сорол. Сорол загаас цагаацсаа ёо. Ёо за. Яа юм. Яа гайгүй юу? Яа амар. Юу энэ хорвоогоос явах гэж байгаа юм шиг лээ. Нүүр амаа ингээд ах. За нааш өөрөө тэрээ. А? Амар гоё зөгт юм байна. За за. За Бачимаг манай өнөөдөр бас бие давхар оролцогч байгаа тийм ээ? Аха. Тийм учраас бас өөрийгөө бас ингэ сандрахгүй тайван байж хэрэгтэй. Ер нь зөв л дээ тийм ээ. Хэдэн сартай билээ? Одоо 7 сартай. Одоо 7 сартай. Бас төгсөж байгаа юм биш тийм ээ. 7 сар. Одоо ингээд 2 сарын дараа гэдэг чинь. За нэг 6 сарын 7 сарын 7 сарын эхээр тийм ээ наадам хавьцаатай. За тогонд ямар их өвөрмөц цохиулдаг юм бэ нөө. Оросын нэг хөлөө ингээд байдаг бүжиг байдаг шүү дээ. Тэгээ манайх бүтэн биеийг харуулсан нэг үе яг хөлөө бол тог болгонд хөл нь ингээд ах юм. Амар өмнө тогонд цохиулж ирсэн болохоор тэгээд. Ямар тогонд яаж цохиулж байв? Яг 200 буруу бол. Мончор чи хийдэм үгүй юу? Мончор чи хийдэг үгүй юу? Аа за тэг. Гэрийнхээ ойр зургийн цахилгааныг хийж байгаа. Аа мончор чинь болж буруу холбоно гэж байхгүй л дээ тий. За хүзүүгээр нь ингээд тог цохихоор ингэж яваад биеэр нь ороод хөлөөрөө ингээд тогоо гаргаж шидэж хаяад байгаа юм шиг л тийм хөдөлгөөнийг хийлээ. За юм бага хугацаа сонсноо цөмөрөө. Дараагийн шатанд орж чадахгүй чи хугацаанаас хамаарна тийм ээ. За хэр хугацаа зарцуулсан гэж бодож байна? Ойролцоогоо 3 минут гандаа болсон байхаа. Аа 3 минут яг хэдэн секунд? Тэрийг хэлж мэдэхгүй нэ. За хугацаагаа сонс хугацаа хэд вэ? Яана. Ямар удаа юм. Дараагийн шатандаа орчихжээ. Баяр хүргэе. Нэр юм уу? Нээрээ. Орохгүй юм уу? За за. 5 минутын нэг хугацаа байгаа. Тэн дээр бас нэг тийм бас биш. Тэр баунтиг ямар амар таачихваа. Би одоо бүр нэг хилээд өгсөн юм шиг тэгж бодох вэ гэж бодоод зогсож илээ. А угаасаа дундаа ингээд тасалсан байдаг шүү дээ тэр чинь. Баунти юу? Тий, баунти. Би иддэг байсан юм аа. Мэдэх үү? Мэдэхгүй. Тэгэхээр бас мэддэг мэдэхгүй хүмүүс таарад байх шиг үү тийм ээ. За яг энэ бол тэгээд ингээд таарж байгаа. Хэрвээ танай гэр бүлийн эрэгтэй хүн одоо таасан бол баунтыг хэзээ ч таахгүйсэн байна тийм ээ. За ингэж л таарсан байна. Амттай мэддгээрээ би л таацсан байхгүй. За тийм ээ. За суудалдаа суухыг хүсэж байна. Дараагийн үед тань хоёр ёстой амжилт хүсье. За ханьтайгаа хамтдаа нэвтрүүлгийн караоке олон таалт үеийн хамгийн сүүлийн оролцогч хосууд болох Лорд хамтлагийн дуучин Заяа Баатар болон эхнэр Сарантуяа нар тайзнаа гарч иржээ. Амжилт хүсье. Хөө болоогүй шүү. Хөөхөө тэр алга ташлтан дундуур юм ухацсан зогсож байгаа юм. Цаг явлаа гэнгүүт. Цаг явлаа гэхээр гараа хийнэ. Тийм учраас гараа жоохон сугалаад аа. За тэгээ бэлдэж байгаарай. За. За ингээд за одоо би биш дээ 3 2 1 цаг гэж хэлнэ. Тэгэхээр Сарантуяа таана шүү. За. За тийм бол богино хаврын яргуу эмээг сайхан дуугаар ая дууны мэндчилгээ өргөн дэвшүүлэх нэ. За яг манайх нөгөө яг тийм Заяа Батраа мэргэжлийн тайз майз тийм дуугаралт бол байхгүй шүү. Энийг ойлгоорой, нөгөө телевизийн студийн одоо нэг ая дуугаргадаг юу энэ тэр гэдэг яг мэргэжлийн бол тайз бол биш. За гэхдээ сайхан дуулах байхаа. Бүжиглэхгүй бол тог цохиулна, танай хүн буруу хэлбэл тогон цохиулна. 3 2 1 цаг явсан та. Чамайг залхахгүй гэж би хичнээн. Энэ нөгөө юуны хавчаар байна. Юуны? Хувцсны хавчаар юм уу? А? Чамаар Хувцсны хавчаар. гэж За хавчаар мөн хавчаар. За дараагийн. би хичнээн хүлээнэ. За манай Заяа Баатар бол их гоё хоолойтой. гэж Сорвол байна. За зөв байна, дараагийн. би зүдэрсэн чихэнд хоногшсон аялгуу минь баяртай. Хавчаар юм уу даа? Ойлгох гэж Юуны Хавчаар байна. Юу хийдэ? би хичнээн Үдэ. Юундаа хавчтээ одоо? Энэ нөгөө энгэрийн хавчаар юм уу? Оо зөв байна. За. гэж би хичнээн орлоо. Чамайг Энэ нөгөө өдөрлөж юм уу? За зөв байна. Ямар мундаг тааж байна. Би сандарсан. За наадах чинь тоглоом байгаа. Юуны хэлбэр вэ? Уйсан аялгуу минь баяртай. За Унадаг дугуй юм уу? Тоглоом. Төдий А? Хүүхдийн тоглоом байна. Харин тоглоом мөн юуны хэлбэр вэ? Хэлбэрийн Юуны юу юм? юуны хэлбэртэй хэлбэрийг таагаарай. Дугуй юм уу? Дугуй биш байна. Яасан ч богино хаврын За урлагийн үг гэсэндээ бас өөр байна. Бас арай л өөр юм. За хэлбэр нь дугуй бол биш. Төгч сайхан аялгуу Мотоцикл юм уу? Аа зөв байна. За дараагийнх. За наад шоколадныхаа нэрийг таана даа. За манай урлагийн үг гэсэндээ Заяа Баатар бол өөр. Сникерс биш байна. Сникерс биш байна. Баунти. Аа зөв байна. За дараагийнх. За Заяа Баатараа сайхан дэмжиж өгье. Гоё дуулж байна. Чамаар гуйлгах гэж Энэ юу? Шар юм уу? Шар юм уу юу юм бэ? За шар зөв зөв. Чамаар гуйлгах гэж Зөв зөв дараагийн. Шар уу? Зөв зөв шар. хичнээн би мөрөөдлөө. Тэмдэглэлийн дэвтэр юм уу? Тэмдэглэлийн дэвтэр биш байна. Хэрэндээ би зориулсан. За. Сэтгэлд хоргоцсон аялгуу минь баяртай. За энэ чинь ийм гоё дуу байсан биш тийм ээ. Юу юм бэ та? Үзэгдэх төдий Манай нэг найз караоке дандаа дуулдаг. Хавцас юм уу? Хавцас зөв. Тэгэхдээ яг юуны хавцас вэ? Юу хийдэг хавцас вэ? Тэр нь А? Юу хийдэг вэ? Толь биш Жижиг тэмдэглэлийн номын хавцас юм. А? Номын хавцас юм. Номын хавцас биш вэ? Утасных юм уу? Утасных за зөв зөв за. За хоёрхон үлдсэн байгаа одоо. Удирдлага юм уу? Удирдлага за зөв дараагийнх. Эртний арви вэ чи. Түлхүүр байна. За цагаа зогсооё. Ямар юм бэ чи? Тэр боогод авч ирв. Аяа гоё. За нааш сэргэсэн үү. За өнөөдөр тоглолтон дээр очих билүү? Тий, өнөө тоглолтоо. За хоолой гайгүй байгаа. За асуудал гаргах чинь чамдаа буцаж ирнэ. За ер нь сэргэлт аваад явуулсан л гээд одоо үрийгээ зогсож Цусны эргэлт аягүй хурдсан сая 450 гараал явчихав. Аа яа яа за нойр нь бол сэргээл явчих тий. За танай хүний хувьд бол ерөнхийдөө их сайн таалаа. За ёстой баярлалаа хандаа. Гэхдээ нэг гурван удаа аягүй сэргээл ингээд татаал аваа явж байгаа юм. Юу аймар юм бэ? За. За таахт хэрв байв? Дажгүй. Дажгүй юу? Тий, өө наа чи өвдөхгүй байгаа юм чи номер аваад. Энийг мэдэхгүй байгаа чинь дажгүй л байгаа шүү дээ. Тийм биз. Тэгээ ханд нь бол жоохон дажтай байсан шүү. За тийм байлаа. За цөмөрөө юм байгаа. Та хоёр бол караоке олон таалт үеийн хамгийн сүүлийн оролцогч осууд. Тэгэхээр та хоёрын хугацааг сонсоод энэ үеийг одоо хэн орхих вэ гэдэг нь тодорхой болно л та, тийм ээ. Тэр хугацаа хэр зарцуулсан гэж бодож байна? Хугацаа гайгүй байх гэж бодож байна. Гайгүй юу? Ерөнхийдөө нэг 3000 за 4000 байгаа чинь дуу дуус. Дуугаар бас Тэгээ хамгийн гол дуугаараа багцаа л да. Дээрээс нь бас миний ханч бас хамгийн аймар бүгдийг яг хэлсэн байхгүй яг ингээд бүр тэрний ч одоо бүр болж үзээд бичгийг тэмдэглээд байгаа юм яагаад байгаа. За за. Сникерс гэл тэр За. Тэгээ гайгүй бараг түрүүч болоо гэж дуугаар түрүүч. За. За зүгээр хугацаагаа хамтдаа сонсъё хэд вэ? 2 минут 32. За баяр хүргье. Дараагийн шатанд оржээ. Баяр хүргье. Орчлоо. За баярлалаа. Хандаа баярлалаа. Йоо гайхалтай байлаа. Чи яста аймар өс. Аа яа. Аа бас тэ бид нар чи амьдралын нөгөө жаргал зовлон хатуу хөтүү одоо тэ аз жаргал бүхнийг л хамтдаа туулдаг чинь хандаа бас энээ зовлон ойлгуулж болох болов. А болно шүү дээ гэл. За яах яах. За юу вэ? Өнөөдөр цөмөрөө нэгэнт ярьсных одоо бас Лорд хамтлагийнхаа уран бүтээлийн талаар ярья. За манай Лорд хамтлагийнхан ID box гэж яриад байгаа нь маш том бэлэгтэй ирсэн байгаа. Энэ бол Лорд хамтлагийн уран бүтээл. Уран бүтээл одоо шинэ CD гарсан байгаа. За. Чи надад хайртай. Чи надад хайртай бол 10 дуутай 10 дуураас бүрдсэн. Дандаа шинэ дуунуудаас бүрдсэн юм цомог гарсан байгаа. Тэгээд Лорд хамтлагийн хувьд би бас танай дуунуудад ер нь хамтлагт их дуртай. За ялангуяа энэ чи надад хамгийн анх болохоор яг та хэдийг дуулж байхад чи надад хайртай юу гэдэг энэ уран бүтээлийг би яг сонсож ирсэн. Тэгээд энэ бол ёстой маш их таалагдсан. Айгүй гоё уран бүтээл байсан. Тэгээд одоо клип энэ нь бол удахгүй гарч байгаа. Ажилд орсон байгаа. Ер нь удахгүй ямар ч энэ намраас эхэлж нэг их гоё юм хийх гээд байгаа. Бид нар бас найзууд бас 4 3 жил болсон. Тэр 3-4 дууны клипний ажилд орсон байгаа. Тэгээд яг бол одоо яг тэдэн хэдэн гэж бол одоо яг хэлж байгаа юм мэдэхгүй байна. Ямар ч гэсэн 9 сараас эхлээд бүх дуунууд цацагдаж эхэлнэ. За. За тэгээд CD хэзээ гарсан бэ? Ямар ямар CD нэгс за CD маань үндсэндээ 12 дуунаас бүрдсэн. Сая одоо 2 2 7 хоног 14 хоног болж байна. Тэгээд чи надад хайртай юу? Гомдолгүй хайр гээд манай одоо бидний одоо дашрамд хэлэхэд бас телевиз үзэн суугаа нэг одоо уран бүтээлчдээ бас ах нартаа бас баярлалаа шилмээр харангийн манай харангийн оогын ах маань бид нарт бас 13 сарын ая дуугаа өглөө манай яруулагч Ган очир байна, Томж байгаа ах маань байна, Болоож ах маань байна. Гэх мэтлэн маш олон уран бүтээлчд байгаа одоо Бетоны Болорхүү гэх мэтлэн тий маш олон одоо Алтан ураг хамтлагийнхан бүрэн байж янз янзын стилийн дуунууд орсон л доо уянгын тэгэл хайр тэгэл бас готик метал талын дуунууд ч бас янз янзын л. За тэгээд мөн бас дэмжсэн компани бас хүмүүс тий ерөнхийдөө бас бид бүхнийг бас бас одоо нэг санхүүгийн хямралтай энэ жилүүдэд бас бид бүхэн бас яс юм дээр бол бид нар ерөнхийдөө юу байгаад байгаа л та. Өөрсдөө бор зүрхээрээ л юмны ард гарч байгаа. Яг бид нарт хамтарч ажилладаг тий бид нарт тусаа гэдэг салбан байгууллагууд бас байгаа юм бид одоо CD-ний албан албаны гарцгаацсан байгаа. Бид нарт хамтарч ажилласан уран бүтээлчд болон тий одоо ах нар дүү нар найз нөхөд гэр бүл найз нартаа бүгдэнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За тэгэхээр CD-гээ өнөөдөр бас оролцож байгаа. Тий. За хамгийн гол нь CD-г салхийг халж байгаа. Найздаа бас бэлгэвэр байна. За. За баярлалаа. Гоё шүү. Та нар минь бас бас гоё ажлын амжилтыг хүсье. За энэтэй хамтдаа нэвтрүүлгийн караоке болон таалт үе дээр за манай хоёр хамгийн удаан хугацаа зарцуулчлаа. Уул нь бол сайн тааж ирсэн. Гэхдээ тэр нэг баунти гэж нэг шоколадн дээрээс л хамаг юм алдлаа тийм ээ. За тэгээд яг мэддэг хүн мэдэхгүй хүн ингээл янз бүр байх шиг л байна тийм ээ. Та хоёрын хувьд бол яг нөгөө нэг шоколадн дээр л хамаг оног алдчихлаа. Тэрнээс дараагийн шатанд бол төвөггүй орох байсан. Гэхдээ юм бол ингэж таарч байгаа. Гэхдээ зүгээр үстэй тийм ээ. Өнөөдөр хантайгаа хамт нэвтрүүлэгт орлоо. За бид нар дугаар болгоноо YouTube дээр тавьчихна тийм учраас бас амьдралын нэг хууц болж байгаа гэж найдаж байна. За ингээд та хоёртой бас нэвтрүүлгийн зүгээс бид нар бидэнтэй хамтран ажиллагч World Zone компани за бөөхэй цахим сэтгүүлийн шинэ дугаар худалдаанд гарсан байгаа. За энэхүү дугаарыг гэр бүлүүдэд одоо байр, үл хөдлөх хөрөнгө тийм ээ машин тэрэг холбоотой бүх мэдээллүүд байгаа. За мөн бидэнтэй хамтран ажиллагч World Zone компани за энэ хоёр холбоо байгаа бөөхэй цахим сэтгүүл дээр 100 мянган төгрөгөнд хүссэн реклама байршуулах эрхийн бичгийг гардуулж байна. Хугацаа бол хамаагүй та хэд өөрсдөө хүссэн үедээ за энэ World Zone компанитай холбоо бариад тантай хамтдаа нэвтрүүлгийн оролцогчд байна. Бид нар эрхээ ашиглая гээд энэхүү тамгатай цаасыг үзүүлж болно. <clears throat> За ингээд хоёрт аз жаргал сайн сайхныг хүсье. Нэвтрүүлгээ сайн үзэж байгаарай. Аливаа зүйлийн хамгийн том шүүгч нь цаг хугацаа байдаг. Солонгосын эмийн үйлдвэрүүдийг 60 гаруй жил мандайлж ирсэн Тайкук Фарм эмийн үйлдвэрээс хяц таргалалтай тэмцэх зорилгоор бүтээсэн Фреши тураах бэлэмжил нь цагийн шалгуурыг даван зах зээлд улам бүр нэр хүндтэй болсоор байна. Эрүүл зөв турах миралах хүмүүсийн хамгийн зөв сонголт Фреши. Монголын анхны 360 бөөхэй цэг ивент сайт. Та шинэ байр машин хайж байвал. Буйха цэг мн-ийг сонгоорой. Яг одоо таны гарт Буйха цахим сэтгүүл байгаа бол ухаалаг утас таблетаараа мэдээллийн дор байрлах QR кодыг уншуулж Буйха цэг мн сайт руу нэвтэр. Та энд хүссэн орон сууц, автомашиныхаа өнгө загварыг алган дээрээ тавьсан юм шиг эргүүлж тойруулан харж, өрөө тасалгаа салоныг дотор нь байгаа мэт сонирхон цахим хуудсан дахь 3D зургийн давуу талыг ашигла. Та Буйха цэг мн-д өөрийн загвараа зурагтаар даршуулж үнэ төлбөргүйгээр түмэнд түгээ. Монголын анхны 3D зураг бүхий Буйха цэг мн сайт. Шинэ төрөл, шинэ Гэр бүлээрээ цуглах гоё. Чихэргүй тарах ч бас гоё. Гоё. Либро чихэр таны гэрт хүрнэ. Захиалгын үндэс 31 99 11. Хомжуур сугалаа гэдэг бол үнэн юм байна, бодитой юм байна. СОХО мэдлэр дахин дахин үйлчлүүлээрэ гэдгийг хэлье. Apple гэр бүлд нэгдэж дараагийн худалдан авалтаа 15% хөнгөлж аваарай. Улсын дэлгүүрийн нэг давхарт байрлах Apple брендийн албан ёсны дэлгүүрээс. Хавар цаг ирж барилгын засварын ажлын улирал эхэлж байгаатай холбогдуулан номон стандарт хямдрал зарлаж байна. Солонгос шалны хулдаас Герман Итали обой, Орос Испани плита, Швейцар ламинатын шал зэрэг брендийн барилгын материалуудаа 10-аас 20% хямдралтайгаар худалдааж эхэллээ. Замын цагдаагийн урд Соёлч төвд номон стандарт. Таныг бөөр давсагны өвчин зовоогоод байна уу? Хэрэв тийм бол ургамлын гаралтай Канифром танд туслана. Бөөрийн эрүүл мэндийн төлөө хамтдаа. Монгол хүний өр ухааныг шингээн Европ технологиор үйлдвэрлэсэн алтан тос нь Е витаминаар баялаг, калори багатай, цусан дахь холестерины хэмжээг бууруулаад зогсохгүй, зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлэх тустай омега 3 агуулсан 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн юм. Алтан тос Монголд үйлдвэрлэв. Хавар цаг ирж барилгын засварын ажлын улирал эхэлж байгаатай холбогдуулан номон стандарт хямдрал зарлаж байна. Солонгос шалны хулдаас Герман Итали обой, Орос Испани плита, Швейцар ламинатын шал зэрэг брендийн барилгын материалуудаа 10-аас 20% хямдралтайгаар худалдааж эхэллээ. Замын цагдаагийн урд Соёлч төвд номон стандарт. Таныг бөөр давсагны өвчин зовоогоод байна уу? Хагалан тайзнаа гарч ирлээ. За, эдгээр хоёр оролцогч бол Эрдэнэбат болон Батчимэг, тийм ээ. Батчимэг нар гарч ирсэн байна. За, тэгэхээр энэхүү шинэчлэгдэж байгаа. Тийм учраас би дүрмийг та хоёртой танилцуулъя. Ерөнхийдөө бас танилцуулсан байгаа. За, миний гарт энэ одоо нөгөө нэг юм бөмбөлөг гаргаж үлээдэг тоглоом байна л да. <clears throat> Бид нар бас нөгөө хантай хамтаа нэвтрүүлгийн дараа дараагийн оролцогчид, магадгүй үзэгч та байх боломжтой учраас бас гэртээ өөрийн нөгөө байдаг эд зүйлсээр ч юм аль эсвэл нэг үнэ зарлагдаахгүйхэн шиг аваад бэлдэж болохоор одоо ийм хэрэгслүүдээр ерөнхийдөө үеүдээ үүсгэж байгаа. За, тэр утгаараа өнөөдөр одоо дүрмийг танилцуулахад энэ үлээдэг хөөсөн бөмбөлгийг гаргаад бөмбөлөг үлээгээд тэр бөмбөлгөө одоо ингэ бөмбөлөг гарч байгаа шүү дээ, тийм ээ. Энэ бөмбөлгөө нэг бөмбөлгийн ч юм уу үлээж явсараад энд байгаа сагсны шийд рүү гоол оруулна. Аль нэг нь гэр бүлийн хоёр гишүүний нэг нь. За, нөгөө гишүүн бол маш энгийн. Энд нэг удаагийн аяга байгаа. Хантай хамтаа нэвтрүүлгийн үе болгон өөрөө эхнэр нөхрөө заавал хамтдаа даалгавар гүйцэтгэх ёстой. Хамтдаа заавал хоёулаа. Хэн нэг нь мундаг байгаад дараагийн үед орж чадахгүй. Энийг ингэж татаж одоо гурван аяга тавих нь биш, тийм ээ. Тэгээ гурван аяыг нэг нэгээр нь татаж оруулах ёстой. За, ерөнхийдөө ийм амархан ч юм уу хэцүү ч юм уу ийм л үе байна. Одоо амархан хэцүү цөмөөрөг үзэн. За, сонголт бол та хоёрын гарт байна. Аль нь энэ хөөсийг сонгох уу, аль нь аягыг сонгох уу? Би энийг үлээе дээ. Үлээх үү. За. За, Эрдэнэбатын хувьд аяга одоо нэг ёсондоо гурван аягыг оруулах нь биш, тийм ээ. За, хэр итгэлтэй байна? Чадчих уу? За, одоо бас маамаалах гэж байгаа. За, ер нь ам бүл хэдүүлээ байгаа вэ? Гурвуулаа. Гурвуулаа. Одоо ингээд дөрвүүлээ болох гэж байгаа юм биш үү? За, мундаг байна. Эхний хүүхэд хүү охин? Хүү. Хүү. За, бас сайхан байна. Хоёр нас гарантай. Аха, хоёр нас гарантай. Ер нь ойрхон байх амар ш, тийм ээ. Залуу гэр бүлүүдэд, тийм ээ. За. За, бэлтгэх байдлаа авъя. Яг хаанаас? Чимэг энэ дээр зогсно. Одоо маш ойрхон заш, тийм ээ. За, эндээс үлээгээд хөөсөө нэг хөөс авч явна уу, хоёр хөөс авч явна уу, гурав дөрвөн хөөс үлээж авч явна уу ийшээ. Энэ цагирган дээр унаад хагаруул тооцохгүй. Заавал энэ гол руу орж байгаад хагарсан тохиолдолд оржээ гэж тооцно. За, тэр хооронд гэр бүлийн Эрдэнэ Баяр. Эрдэнэ хоёр за тэн дээр очиж бэлтгэх байдлаа авчина. А тэрийг бол оролдохгүй ш, тэр энэ дээрхаар зогсож очоод. За, тийшээ зогсож. За, эхнэрээ дасгалжуулах ёстой ингэ тэгээ гээд би бол зүгээр эндээс нэг шүүгчийн үүрэгтэйгээр бол байж байна. Ер нь дараагийн дугаараасаа нэг шүүгчийн хувцас өмсөж ирдэг ч юм уу. Тэгэл нэг энэ аваар байж байдаг тийм л болъё доо. За, ингээд өнөөдрийн шинэчлэгдсэн үеийн салхийг хагалж байгаа хоёр хосдоо цөмөөрөө бас зэрэглээ сайхан. Дэмжиж өгье. За 3 2 1 эхэлье явсан. Амжилт хүсье. Бүх хөөсөө тооцохгүй. За яг тэр гоцоо дээр очиж шахаад байна. Эдгээр нь амархан зайг нь арай ойрхон өгцөмөөд дөрвөлжин дээрээ гიშгэж байгаад аа. За нэг 3 хөөс аваа явлаа, нэг нь хагарчлаа. Арай хүчтэй үлээчлээ. 50 50 чигээ. Чи нүдэнд ороод байна. Эй, за яг тэр дөрвөлжин дээрээ зогсон шүү, хөл илүү гараад байна. За гэр бүлийн нөхөр нь бас дасгалжуулаарай эхнэрээ. За 50 50. Йой. За дахиад Саяных чи болж ш. Аяа дуусгахгүй шууд өгөөд дундаас нь өгөөд байвал болно. За. Зүйл. За дөрөв тайл. За энэ. За одоо хоёулаа ийшээгээ зогсъё хажууд нь. Нууд 50. Яг тэр юугаа тааруул заяа. Амсрын. А цаасаа яг голлуулж тавих хэвээр. Цаасаа голлуулах, цаасаа голлуулах хэвээр. Цаасаа одоо голлуулна шүү дээ ингэж. Аа. За тэрийг ингэж буцаа алдаж болохгүй шүү. Цаасаа голлуулах хэвээр. Аа яг наадахынхаа яг нүхэнд нь жоохон цаашлуул. Аа за одоо. За. Эрдэнэ хоёр цаасаа ихэд урагшаа тавиад голлуулж харагдахгүй юм тэгэж. Аа за болно. За өөрсдөө мэдээд ер нь гол дээр. Үгүй аягаа жоохон ийшлүүл. Дахиад жоохон ийшлүүл. За манайхан дэмжиж өгье. За маш олон хурдан давтаад үзээд байвал илүү амар. Аяа дуусахгүй дундаас нь шууд өгөөд өгөөд байвал болно. За том өгч шүү. Ганц боломж. Маш хурдан давтах хэрэгтэй. Би зөвлөмөр байна. За ерөөсөө шамплаа хэрэггүй цаг явж байгаа. За би ингэж салах ерөнхийдөө салдаа юм ойлгож байна. Яаж тавихаар. За 7 минут болчлоо. Энийг зогсоочлоо. Би ингэж бодоод байна л да Эрдэнэ энэ дээр маш хурдан л татах хэрэгтэй гэж бодоод байна л да. Одоо жоохон ингэхгүй бол яг Эрдэнэ ингээд татах үед ингээд одоо чи гэр бүлийнхэн хүн дээр чинь гараараа бүр ингэ савлттай татаж чадахгүй. Тэгээ энийг Яг л нэг чигт ингээл харин ингэж л татах нэг л чигт ингээд. Одоо дээш нь ингээд байгаа байхгүй юу? Тэгэхээр та хоёр ер нь болохгүй л байгаа юм тэгээд. Нэг дахь юм. Яг л нэг чигт нь ингээд шууд ингээл. За. Тэгээ болохгүй л үгүй. Нэвтрүүлгийн өмнө үзэхэд бол болоод л шүү тийм ээ. Чөхөө. За. За ийм 7 минутын хугацаа өнгөрцөн байна. Тэгэхээр бас энэхүү үеүүдийг хантай хамтаа нэвтрүүлгийн дараа дараагийн оролцогчид бас гэртээ бэлдээд үзэхэд илүүдэхгүй юм байна. Учир нь даалгаврууд ерөнхийдөө хүндэрж байгаа гэж ойлгоход болно. За та хоёр 7 минутын хугацаа зарцуулсан байгаа. Дараагийн хоёр хосууд чинь дахиад 7 минутыг зарцуулах юм бол цөмөөрөө өөр зүйлээр ялагчаа тодруулъя. А наа нь тэр 7 минутын хугацаанд нөгөө хоёр оролцогч хэрвээ энийг хийж гүйцэтгэх юм бол та хоёрт цаг нэлээд мэдээж эвгүй болно гэсэн үг тийм ээ. За ерөнхийдөө бас гэртээ үзэчихэд бол болохоор л юм байна тийм ээ. За. За хамтаа хамтаа нэвтрүүлгийн 3 дугаар үеийн оролцогчид болох Заяабаатар болон Сарантуяа нар бэлэн болжээ. За гэр бүлийн эмэгтэй гишүүн хөөс үлээх нь тийм ээ. За гэр бүлийн нөхрийн хувьд аяг тогтоох нэ. Аяг тогтоох ер нь илүү хэцүү юм байна тийм ээ. За дахин амжилт хүсээд цөмөөрөө 3 7 эхлүүлье. 3 2 1 эхэлсэн аяа өгье. За би эндээс нэг хянагч маягийн байгаа. За нэг хөөсийг сонгосон. Ээ дээр нь орж та тооцохгүй. Хөөсийг самбардаж оруулах гэдэг юм уу? Самбардал мөрөөдөл гэж. Аа сандрах юм байхгүй тайван. Оо гоё явж. Ээ за орцсон нэг хөөс орцсон. За маш амжилттай орууллаа. За одоо нөхрөө очиж дасгалжуулна. Одоо нөхөр нь энэ дээр өстө баларсан юм болох гэж. За. За. Жоохон цааш өөр жоохон өөр За. За манайхан дэмжиж өгье. Болно. Өө. Очиж байж авчих. Тэр сандардаг юм бэ Заяа Баатраа гайгүй юу? Ер нь айгүй тайван шүү дээ хөөрхий. Аа за за. Гэтэ энэ дээр айгүй сандраад байна. Бас эвгүй дээ. За мэдээж 7 минутын хугацаа гэдэг чинь цаг зөндөө байгаа. Тайван л үзэх хэрэгтэй дээ. Ер нь өөрсдийгөө тайвшруулж тийм ээ. Өөр. Эсвэл яг өөр л тэгшин. А бас болох ч сая бол ерөнхийдөө нэлээд төгсөж шүү. Тэгшгэл тавих гэсэн байна те аягнуудаа. Өөр лүг нөгөө тийш. Далай. Өөр лүг. Тэгээд өөр лүг татчих. Төлөөд. Гарныхаа таталтыг нэг доош нь шувтарч биш яг тэгшхэн татах татвал илүү дажгүй байж магадгүй. Өөр. Тэгшхэн татаач. Тэгшгэл татаад байгаа шүү дээ. Би бол Тэгшхэн татахгүй байна. Доош доош нь дарж татаад байгаа юм биш үү? Хажуу талаас нь татчихлаа. Ай за ганц за энэ дээр хамгийн хэцүү Тэгээ буцаад тэгшилж болох уу? Болохгүй. Тий. Одоо цааш нь л гар хүрч болно. Эй! Энэ бол гайхалтай байлаа. Гайхамшигтай. За хэний хүчин сайн татав? Эхнэр бас сайн тасалж байсан уу? Ерөөсөө л эхнэрийн хүчин талаа шүү дээ. 3 гарны кунфу бас сайн байх шиг байна тийм ээ. Бас хичээлж кунфу бүгээрээ тий. Айгүй олон жил. За. За хугацаагаа сонсъё. Минут 50. За мундаг байна мундаг. Аа. За. Дуэл үеийн үүд хаалга хоёр оролцогчд маань нээгдлээ. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч World Zone International. За хантай хамтаа нэвтрүүлгийн 3 дугаар үеийн хамгийн сүүлийн осуу тайзнаа гарч ирсэн байна. Та хоёроос шалтгаалаад дуэл үед орж чадах хэсэг чинь хамаарч байна тийм ээ. За тэгэхээр эдгээр осууд бол Оюун Суртал болон Буянзаяа нар гарч иржээ. Амжилт хүсье хоёр осдоо. За дүрэм ойлгомжтой бүгдээрээ 3 тоолъё. 3 2 1 эхлэе цаг явсан. Оо. Энэ ч болцсон за одоо нөхрөө дасгалж болно. За гар хөл бол оролцохгүй зүгээр ам оролцож болно гэж байгаа тийм ээ. Ямар мундаг юм бэ зүгээр нэг шидэл дээр л одоо оролцож. Читэн л татах хэрэгтэй арай. Цааш. Аа, за болж шүү. Аа Эй, за одоо ганцхан үлдсэн. За ганцхан. Аа. За ийшээ зогсож хэр сандарсан та хоёр? Сандрахгүй. Сандрахгүй. Шууд загнаад байна. Сурчихсан юм шиг шүү дээ. Тэгээ угаасаа сандардаггүй ингэж. За. Аа гарын эвдүү бас байх шиг байна тийм ээ. Спортоор ер хичээллэдэг вэ? Ер нь айгүй. Тийм ямар спортоор хичээллэдэг вэ? Сагс. Сагс за. Өө за бүх юм байгаа юм биш хуруугаар нэ. За нөхрөө яаж дасгалж болсон? Чигийг л болж өгсөн үү? Үгүй өөрөө мундаг байсан. Аа за. За та хоёрт амжилт хүсье. ингээд дуэл үед та хоёр орж чадлаа гэдэг чинь маш мундаг байна. Дуэл үеэ давж чадвал шагналын үе хүлээж байгаа тийм ээ. За суудалдаа сууж байгаа. За энэхүү үедээр нэг 7 минутыг зарцуулсан осууд байгаа. За Эрдэнэ хоёрын гэр бүлээ тайзан урьж байна. Нэвтрүүлгийн зүгээс бага зэргийн гарын бэлгээр урамшуулах болно. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам. За хантай хамтаа нэвтрүүлгийн оролцогч хоёр нэвтрүүлэгт оролцох санаа хэрхэн төрсөн бэ? Өө тэгэл үзэж байгаа л. Үзэж байгаа л төрсөн тийм ээ. За тэгэхээр энэ аяга бол жоохон хүнд таваа болчлоо тийм ээ. Магадгүй зүгээр хэрвээ яг нөө шинэ үе учраас бид нар бас нөгөө нэг илүү гайгүй үеүдээ ингээл хайгаал яваад байгаа. Аль үеэнд дажгүй байна гэдгээ үзээл тийм ээ. За ингээд салхийг хагалсан болохоор бас жоохон туршлага дуттлаа. Аа бас нэг тийм боллоо. Энэ ингээл хувь тавилан ингээл таарчлаа тийм ээ. Хамгийн эхэнд гарснараа ингээл 2 3 гэл явдаг. За ингээд бидэнтэй хамтран ажиллагч World Zone компани нэвтрүүлгийн спонсор компани бөөхөө цахим сэтгүүлийн нэг дугаарыг та хоёртоо болон за энэ дээр одоо нөгөө нэг та хоёр ингээл байр сонирхож байгаа юм чи машин сонирхож байгаа бол эдний онцлог нь бас энэ бөөхөө цэг мн гэсэн сайт руу давхар холбогдож ороод эндээс мэдээллүүдээ авна. Өшөө дэлгэрэнгүй үзье гэвэл одоо энэ QR гэж код байгаа тэрийг уншуулад нөгөө нэг интернетээр ингэж дотор нь байгаа юм шиг эргүүлж тойруулж үзэж болдгоор онцлогтой. За ингээд бөөхөө цэг мн сэтгүүл дээр 100 мянган төгрөгөнд хүссэн рекламаа байршуулах эрхийн бичгийг бас та хоёртоо гардуулж байна. За ингээд гурвуулаа одоо ерөнхийдөө ингээд ам бүл дөрвүүлээ болж байгаа та хоёрт аз жаргал сайн сайхныг хүсье нэвтрүүлгээ байнга үзэж байгаарай. Таван аяганд ус хийгээд нэг нэгээр нь ууж дуусгаад аягийг доороос нь цохиж хөмрүүлнэ. Хөмөрч цохих үед зөвхөн нэг гар оролцоно. Үлээх, нөгөө гар оролцон хөмрөх, ширээ хөдөлгөх хориотой. За хантай хамтаа нэвтрүүлгийн дуэл үе энэхүү эхлэхэд бэлэн болсон байна. Юуны түрүүнд дуэл үеийн энэ үе дээр хүрч чадсан хоёр гэр бүлийн осуудаа амжилт хүсье. За энэхүү гэр бүлийн осууд бол Заяабаатарын гэр бүл болон Оюун Суртлын гэр бүлийнхэн гарч ирсэн билээ. За дуэл үеийг бол хантай хамтаа нэвтрүүлгийн үзэгчид бол мэдж байгаа. Нөхрүүд бол эхлээд дүгэлдэнэ, эхнэрүүд дасгалжуулна. За дараа эхнэрүүд дүгэлдэнэ, нөхрүүд дасгалжуулна. Ийм зарчимтай. За бэлэн үү? Бэлэн. Энийг ер нь хийж үзчихсэн тохиолдол байхгүй гэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр аль аль нь шинэхэн байгаа учраас ерөнхийдөө нэг зөрүү гарахгүй байх гэж бодож байна. За 3 тоолыг гурвуулаа 3 2 1 эхэлье гэж хэлнэ шүү. 3 2 1 эхэлье. За яа гэсэн. За энэ үе бол финалд аваачиж өгдөг үе байгаа. Маш чухал юм шиг байна. Аа, үгүй унтсан. Тэрийг тооцсон. Зөөл. Хөөе, хааш нь харуулах гэдэг байна. Зөөл. За, хоёр хосуудаа за тэнцээ нэгийг доош нь харуулсан шүү. Учрыг нь олох хэрэгтэй. Жоохон хүчтэй болоод байна. За, Заяа Баатар бол ер нь болох гээд байна. Жоохон хүчтэй л байна хайраа. Аа, үгүй мунаг байна. Аа. За бүр зөөлхөн болчихлоо наад. Аа. Жоохон хүчтэй. Дахиад жоохон хүчтэй. Болох гээд байна даа. Нөө. Эй, за одоо учраа олж эхэлж байна. 2-1 харьцаатай явж байна. Дэмжиж өгье манайхаа. Өө, ихсэн. 3-1. Энэ оюун суртал нүүр лүүгээ асгаа хийцэн үгүй юу? Аа. За боломж байна, боломж байна. Үе сайн ингэ уначихлаа шүү. Хамаагүй тооцохгүй. За юу гэдэг даашаа өрөөд ирээ. Яаса. Яг туршлага сууж исэн чинь хожигчлаа шүү дээ. Бас нэг яг энэ дээр эв хэрэг болж байгаа. Яг Тийм яг нэг юм учраа олох юм байна. Эхлээл юм жоохон эвгүй байсан. Тун турууны нэг их хийж байгаа өстэй. Тийм ингээл жоохон зогсож. Хэвтчээд төсөл багтчихад. Ааха за. Оюун суртлын хувьд учраа олцсон тийм ээ. Олчихлоо шүү дээ. Эхнийг нэгийг тавиал тэгэл болчихлоо шүү дээ. За ямар он тэгээ усаа уух учраа харин нэг жоохон олсонгүй юу? Сүүл рүү жоохон. Нүүр лүүгээ нэг асгаа хийж байсан. Усыг уг нь амар боллоо тий. Тий. Тэндээс оноо асна өстэй шүүгч. Одоо өнгөрсөө одоо. Өөрөө чиглэл чиглэсэн юм тийм ээ сэргээсэн юм тийм ээ. За гэхдээ Заяа Баатарын гэр бүлийн хувьд нэвтрүүлэг бол үүгээр дуусаагүй. Учир нь гэр бүлийн эмэгтэй гишүүд дахиад үгэлтэнэ. Няби ходоодны бус. Үнэхээр эд эсний хоол юм байна. Танд Мови капсулыг санал болгоё. Хүний биед хэрэгтэй бүх эрдэс минерал, амин дэмүүдийг багтаасан тул дархлаа сайжирч таны эд эрхтэн тань 60 хүрсэн ч 20 настай юм шиг залуу сайхан хэвээрээ байна. Моби капсул. Бие хөнгөрөөд эрч хүч хангагдаад араа хатан маань уурлахаа больсон шүү. Ийм л гэгээн хүн байхгүй юм чи одоо тэгээд сая харж байгаа биз дээ. За мундаг байна. Хантайгаа хамтаа нэвтрүүлэгт бас би ингээл хөтлөг болгондоо эхнэр нөхрүүд оролцдог. Тэгээ Монголын маань үрс маш олон болж байгаа. Тэгэл ам бүл маш олуулаа. Тэгэл бие биедээ бас хайрын сайхан харамгүй үгсийг хэлэхэд дугаар болгоно хөтлөөд сонсоход бас миний хувьд сайхан байдаг. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч World Zone International. За хантайгаа хамтаа нэвтрүүлгийн оролцогч оюун суртлын гэр бүлдээ нэвтрүүлгийн спонсор компани болох World Zone компани бөөхэй цахим сэтгүүлийн нэг дугаарыг ардуулж байгаадаа таатай байна. За мөн нэвтрүүлэгт оролцогч та хоёртоо бөөхэй цэг мн сайтан дээр 100 мянган төгрөгийн хүссэн реклама байршуулах эрхийн бичгийг гардуулж байна. За ингээд та хоёрт аз жаргал хүсье. Лилигийн тавилга таны амьдралыг хөглөнө. За хантайгаа хамтаа нэвтрүүлгийн финалийн үе хүртэл явж чадсан Заяа Баатарын гэр бүлдээ юуны түрүүнд амжилт хүсэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Та хоёрт баяр хүргэе. За тэгэхээр манай Заяа Баатар маань бас Лорд хамтлагийн дуучин гэдгийг үзэгчид мэдж байгаа байх. Тэгээ миний хувьд бас хүндэлдэг дуучин маань өнөөдөр нэвтрүүлэгт ирж бас оролцоо. За мөн финалийн шатан дээр миний хажуу талд гэр бүлийнхээ хүнтэй зогсож байгаад бас сэтгэл хувьдаа өндөр байна. Тэгээд та хоёрт бол дүрмийг танилцуулахад Сүүлийн шатанд үлдсэн хосууд тус бүр дардсын 3 ширхэг хавчаахай а бас 3 ширхэг сум өгөгдөх бөгөөд дардас шидэж оносон тоотой ижил тоог харван унагаснаар тухайн тоонд байрлах шагналыг авна. Хосууддаа амжилт хүсье юм аа. Зрителээс нэг сайхан дэмжээд өгье. Студид аяа өгье. Одоо цаг бол явна гэж байхгүй ш. Та хоёр л хоорондоо өөрсдөө яриарай. За явсаа. Эй! За 50 50 50 за 6 6 6 байна уу? Одоо шидэхгүй шүү. 6 гэхлээр байна уу нэгтлэн. 6 номер 6 номер бай. За 6 номер байгаа юм байна. За сайн хараалж байгаарай, жоохон хараалж байгаарай. Битгий харах гэж яараарай. 6-аг онвол 16-аг онвол тэр 6 номерын шагналыг авна. Эй! Яа, за ямар мундаг байна. За нэг шагналыг авчлаа. Одоо дарсан нэг сум байгаа. Энэ сумаараа дахиж оноод дахиад харвах эрх байна. Тийм байна. За тэгэхээр дахиад нэг шагнал авах боломж байгаа гэж ойлгоход болж тийм ээ. А нэг авч байгаа нэг чинь сум энэ сумтай давхар өгцөн байгаа ш тийм ээ. Тийм учраас та хоёрт нэг нэг сум байгаа. Одоо энийг яг голд нь оноод дахиад харвах ёстой. Танай хүн бол сайн харвах юм биш тийм ээ. За хоёр ёстой дахин амжилт хүсье. Хоёр шагнал аваад гараарай. За миний өгш гоё цаваа. Хопа! 13. 13. 13 байна уу, байна уу, байна уу, байна уу? 13. Байхгүй тий? Байхгүй. За 13 байхгүй дахиж шиднэ. 13 байхгүй. Голын цэг дээр нь олж эхэлтэй байх шиг. Дахиад за одоо тоон шагнал руу шидэж болно шүү дээ. Оо жоохон хойш хөл. Аа. Хөрхөө. Ингэж яваад байхгүй. Хопа! Дахиад 13 дээр Ямар Тийм байгаа ч энэ төвөрний дээр те. За дахиад шидэх нэ. За бас сайн сумаа өгүүлчих юм байна гэж. Аба. Ээ за 2 номер байна уу? 2 номер байхгүй шүү. Байхгүй. 20 байна гэж. 2 алга. 2 байхгүй те. За байгаагийн нэг оноотгооч 5 8 19 1 6 гол дээр зоочих 20 4. За бүгд байна. Хопа! Ээ. Гадаа нь оночихлоо. Гадаа нь оносон. Тэр чинь бараг л хоёр юм шиг тэр чаа. За ганцхан боломж олгоод үзье. Тэгээд байхгүй бол больё. Тийх үү? Ганц тэгээ байхгүй бол шууд больё. За 17 17 байна уу? Бас байхгүй. 17 бас байхгүй байна. Энэ шагналууд зөрчиж чи ямар юм бэ? За яс нэг шидчих. Дээгүүр шид. 12 байна уу? Аваа явчих. Оо. Ингэж л. Ээ за байлээ. Уг нь ингэсэн байхгүй яг голыг олсон бол үгүй юм биш гэсэн. За тэр гол руу нэг хараад үз дээ. Аа. Угаасаа за авах хэцүү л байсан юм байна. За гэхдээ зүгээр манай хоёр ийшээ зогсож та хоёр их гоё шагнал дээр буусан шүү. За наашаа өрөөд ирээ. Дээшээ харсан сав. За дээшээ харсан сав гэдгээрээ маш гоё байна тийм ээ. За юуны түрүүнд финалийн үе хүртэл ирж чадсан та хоёртоо бас дахин баяр хүргэе. Мөн танай гэр бүлийн одоо эхнэрт тань амжилт хүсье. Яагаад гэвэл нөгөө нэг финалийн дуэлийн үе дээр ерөнхийдөө хоёуланг нь одоо энэ финалийн үе дээр аваачиж ирсэн бас ачтай буянтай хүн шүү дээ тийм ээ. За тийм учраас хоёр ёстой дахин нэг амжилт хүсье. Манай зэрэгэлд дэмжиж өгье. За тэгээд хантай хамтаа нэвтрүүлгийн хамтран ажиллагч Америк ая тухайг мэдрүүлэгч Лили гэр ахуйн тавилгын дэлгүүрийн за энэ энэхүү дээшээ харсан савыг та бүхэн хожиж байна. Би энэ яг юу гэдгийг нь бас сайн мэдэхгүй энэ дотор нь гоймон моймон шигшдэг л юм байна ямар ч байсан. Гоймон агшаа ч гэдэг юм уу. Тэгээд одоо бид нар чинь нөгөө гоймонгоо ингээл усын шүүх гээл ингээл нэг таг магийн дараа л яадаг шүү дээ. Энэ бол өөрөө зориултын юм шүүгчтэй байна тийм ээ. Энийг ингээ хараад авахад. За тэгээд хэрвээ үзэгч та бас энийг сонирхож байвал Америк гэр ахуйн тавилгын дэлгүүрт 70 мянган төгрөгөөр худалдаалагдж байгаа юм байна шүү. А Лили дэлгүүр бол яг Америк тавилга, за Америк гэр ахуйн барааг шууд Америкаас оруулж ирдэг чанартай бүтээгдэхүүн, брэнд бүтээгдэхүүнээр үзэгчдэд нийлүүлдгээрээ үйлчлүүлэгчдийн танил болсон билээ. За ингээд та хоёрт аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. За CD гарсан, азтай, хиймортай байна тийм ээ. За тэгээд нэвтрүүлгийн ялагч боллоо. Уран бүтээлийн өндөр амжилт, амьдралын хамгийн сайн сайхныг хүсье. Баярлалаа. Нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар ийнхүү өндөрлөж байна. Дараа 7 хоногийн бүтэн сайнд эргээд уулзталаа. Баяртай үзэгчид ээ. Хантайгаа хамтдаа амьдрал амттай. Бай бай. Эмээ, гоё тараг жимстэй болчих. Гоё тараг жимстэй боллоо. Либро чихэвч таны гэрт хүрнэ. Захиалгын үндэс 31 99 11. Хонжуур сугалаа гэдэг бол үнэн юм байна, бодитой юм байна. Сохомын.